ажлаа үргэлжлүүлж хийх баха. Ямар ч байсан 3 зүйл хэлмээр байна. Бие тоож, бяралхаж, аархаж болохгүй. 62 судалтай олдвол үлдэнэ гэж ярьдаг. Одоо баахан юм гуйсан нэгсэн хүмүүс зөндөө байгаа бах. Ерөнхий сайдын ажил Монгол улсын аж амьдрал хөгжил дэвшлийн гол тулгуур. Ерөнхий сайд ажлаа сайн хийхин тулд би энэ 3 зөвлөгөө өгмөр байна. Нэгдүгээрт бүхнийг шийдвэл бүхнийг шийднэ гэж яг гол асуудал руугаа барьж аваарэ. Өнгөрсөн 4 жил бол яг гол асуудал руугаа ороогүй. Оюуд толгойн хилцээрийг Монголын ард түмэнд ашигтай болгоё гэдэг талаар хумсаа хөдөлгөөгөө гэж би үзэж байгаа. Энийг хамгийн түрүүнд барьж авах хэрэгтэй. Монгол оронд өнөөдөр хамгийн чухал зүйл мөнгө хэрэгтэй байгаа. Мөнгө л дутагдж байгаа бидэнд. Мөнгө олох ганц вариант нь уул уурхаан байлаг. Шударга байх. Энэ дээр оюутгаа дээр томоохон үр дүнтэй хилцээрт өөрчлөлт оруулах, энэ гэрээнд өөрчлөлт оруулах дубан гэрээ байна. Тэр буруу хийсэн хүмүүсийг шийтгэх барих юм бол явагцсан явагц. Одоо гэрээнд өөрчлөлт ороход хамтарч ажилланаа. Энэ дээр бол одоо ганцхан ерөнхий сайдаа лаахаадаг байгаа юм биш. Та мандалхан тодорхой, а бид бол тэр сөрөг хүчин байна уу, эрх баригч нь байна уу, бүгдөө хамтарч ажиллах ёстой. Энийг нэгдүгээр барьж авах ёстой, тойр зүгтэхгүй. Хоёрдугаар зүйл гэвэл за алдартай гоокийн 49%, 51% гэж байгаа. Алцсагнаа л яваад байгаа. Яг шийдчихэв. Их хурл ажиллаа сайн хийсэн. Шийдвэр гаргасан. Тэгэл тэр шүүхтэр байна уу, хаана байна уу, гацаагаад байгаа. Энэ дээр бас эрд зэрэг гаргаж барьж авах ёстой байх. 3 сая монголчуудын эрх ашиг, 106 мянган эрдэнчүүдийн эрх ашиг, 6600 эрдэнтийн ажилчдын эрх ашиг. Тэр зүгээр нэг бетон эсвэл одоо нэг тийм суур машин, бялаз энэ тухай яриаггүй шүү дээ. 6600 хүмүүсийн хөдөлмөр шингэсэн, сэтгэл шингэсэн. 32 хүн үйлдвэрлэлийн ослоор нас барсан байгаа. 8 орсон байгаа тэр донд. Энэ бүхний эрх ашиг яригдах баха. За 3 дугаар гол зүйл бол ийм цөөхүлээ, ийм их баялагтай ард түмэнд одоо социал-демократ үзэл гэж ярьдаг хилцээрийн журмаар явж байгаа. Нийгмийн түншлэл, нийгмийн хилцээр. Улсын гурван талт хилцээрийг ерөнхий сайдаа яаралтай одоо ингээд энэ зундаа хийх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл би ерөнхий сайд байртай байна, би хийгээтэйгээр хамсуу шамлахаас илүү үүнийг надаас илүү хэн хийж чадах вэ? Бизнес эрхлэгчдийн төлөөллийн байгууллагыг хүчтэй оролцуулах. Хэдэн олигархуудыг би хэлээгүй шүү. Ажиллах цэцтэй холбоо хөдөлтэй ажилтнуудын танхимыг утгаарна. Үйлдвэрчин буюу хөдөлмөрчин ард иргэдийн төлөөллийн байгууллагыг оролцуулах. Ингэснээрээ аймгийн гурван талт хилцээрийг хийх. Яг ингэж явчихлаар л яаман дээр, аймаг дээр засаг дарга байна уу, сайдгаа өөрийгөө ботцсон хүмүүс ерөнхий сайдаа таны ажлыг унагдаг, алдаг. Бүх хар юм таны нуруунд дэр ирдэг. Аймгийн гурван талт хилцээр гэдэг бол энэ Голланд, Сингапур ганцхан хөгжсөн юм нь энэ модель байна. Би үйлдвэрчний хүн уулзраас ингэж хэлээгүй. Улс орон хөгжиж гэвэл ард иргэдийнхээ оролцоог хангадаг. Ингээд төрөөс хойш би 3 зүйл хэллээ. Таны сайн шийдвэрүүдийг дэмжиж ажиллана. Тааруу шийдвэрүүдийг бол засаж залруулж ажиллана. Энэ бол таны хувь хүнтэй холбоотой асуудал биш шүү. Улс орны эрх ашигын асуудал. Хоёрдугаарт уул уурхайн байлгыг ард түмэндээ өгөх тал дээр хамтарч нийгэм даяар хамтарч ажиллая. Нийгмийн түншлэлийг өндөр төргөж ажиллах нь таны ажлыг урагштай явуулах туулийн гарц гаргалгаа гэж үзэж байна. За гомбал гэж үг хэлчлээ юм асуулт. За одоо одонгийн зөвтгөл гэж